Нэвтрүүлгийн ерөнхий мэдтгэгч, хүүхдийн боловсролыг дэмжигч Alpha Motors. Alpha Motors. Beatle Music нэвтрүүлгийн клип булан маань эхэлж байна. За, манай өнөөдрийн клип булангаар дуучин бяцхан охин Сондөр маань хүрэлцэн ирсэн байгаа. За, Сондөр бол үеийнхнийхээ дунд маш их байлдан дагуулсан хөөрхөн дуулдаг бас авьяаслаг бяцхан охин байна лээ. Хөөрхөн дуулдаг юм билээ. 6 та гэдэг клиптэй уран бүтээлтэйгээ манай Beatle Music нэвтрүүлгийн клип буланд ирсэн байгаа. Одоо үзэгч та бүхэн өөрсдөө үзэх үз. Дараа дараачийн клип булангаар маш их сонирхолтой гоё гоё клипүүд одоо ээлж дараалалаар ирсээр байгаа шүү. Дараачийн нэвтрүүлгүүдийг тасралтгүй үзэцгээрэй үзэгчид ээ. Мөн клипний уран бүтээлтэй хүүхэд багчууд байвал манай Beatle Music нэвтрүүлэгт хандаж клип авчирч болно. Бид хоёр тэгээд тэр авчирсан клипийг клип булангаараа гаргаж болох байгаа. За, тэгвэл бүгдээрээ Сондортойгоо уулзацгаая. ЭТВ телевиз байгуулагдсаны 4 жилийн аяг тохиолдуулан Beatle Music нэвтрүүлгийн нийт уран бүтээлчдийн зүгээс болон бүх үзэгчдийнхээ өмнөөс ЭНТВ телевиз байгуулагдсаны 4 жилийн баярын мэндийг хүргэе. Beatle Music нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За, клип булангийн зочинтойгоо танилцъя. За, сайн уу, чамд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн. Чи өөрөө үзэгчдэдээ танилцуулаач. Намайг Болдын Сондөр гэдэг. Хэдэн настай вэ? Ямар сургуульд сурдаг вэ? Хэддүгээр анги вэ? Нэгдүгээр анги, 84-р сургуульд. Манай нэвтрүүлэгт одоо ямар дуутай ирсэн бэ? 6 та. Тийм үү? Тэгээд маш жоохноос клип хийсэн маш авьяаслаг охин байна. Чи ер нь урд өмнө нь уран бүтээл гаргаж ирсэн үү? Үгүй. Анхны уран бүтээл үү? За, дөнгөж одоо сургуульд орж байгаа юм чинь 6 тэгээд клип хийж үзсэн л дээ тэр. Бас дөнгөж сургуульд орсон хүүхдүүдийн тиймэрхүү талаар тиймэрхүү утгатай дуу юм билээ. Тэгээд яг насандаа тохирсон хөөрхөн дуу болсон байлээ. Баяр хүргэе. Баярлалаа. 84 дугаар сургуульд сурдаг маш авьяаслаг Сондөр гэдэг охин манай өнөөдрийн клип булангаар оролцож байна. Чи тэгвэл үзэгч хүүхдүүдэд зориулаад 6 та гэдэг дуугаа хатуулж үзүүлээч. Бөөрөнхий бөмбөг чамайг бөмбөрөөд орхиорно. Гүйж очиод олсож аваа тогломоор санагдах юм аа. Аа, ямар гоё дуулдаг юм бэ те. Дөнгөж нэгдүгээр гэхэд бол хэллэг мэллэг бол аймар шүү дээ те. Лаг дуулж байна. Баяр хүргэе. Баярлалаа. Цааш уран чи өндөр амжилт хүсье. Манай нэвтрүүлэгт оролцсон чамд маш их баярлалаа. Дараагийн бас уран бүтээлээ гаргахаараа манай Beat Music нэвтрүүлэгт ирж зочноор оролцоорой. Тэгнэ. За, тэгвэл бүгдээрээ Сондрынхаа дуулсан 6 та гэдэг дууны клипийг хүлээн авч үзэцгээе. Beetle Music хүүхдийн хөгжмийн хөтөлбөр. Монголын анхны хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Beetle Music танд хүрж байна. Beetle Music-тэй хамт бүх Монголын хүүхдүүд хамтдаа байгаарай. Beetle Music. Beetle Music хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг. Нэвтрүүлгийн ерөнхий мэдтгэгч, хүүхдийн боловсролыг дэмжигч Alpha Motors. Alpha Motors. Beetle Music нэвтрүүлэг маань 102.6-гийн Хүслэн ахтай одоо уулзаад байж байна. Сайн мэнд үү, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За үзэгч хүүхдүүдэд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Beetle Music нэвтрүүлгийг үзэж байгаа хүүхэд багачуудаа бас өдрийн мэндийг хүргэе. 103.6 FM дээр одоо Star Chart булан маань хэдээс хэдэн цагийн хооронд явагдаж байгаа вэ? Тэгэхээр 103.6 татны FM-ийг сонсдог бүх хүүхэд багачууд маань бас байдаг. Тэгээд өглөө болгоны 10-аас 11 цагийн хооронд бяцхан цог гэдэг хүүхдийн нэвтрүүлэг, хүүхдийн дууны цаг гэж явдаг байна. Тэгэхээр тэнд маань хүүхдүүд маань 10-аас 11 цагийн хооронд бол саяхнаас эхлээд явж эхэлж байгаа. Тэгээд ер нь бол хүүхэд багачууд маань их сонсдог, та бүхэн бас мэдж байгаа бяцхан цог гэдэг нэртэй хүүхдийн нэвтрүүлэг, хүүхдийн одоо дуу хөгжим явахаас гадна хүүхдэд багачуудад зориулсан тийм бяцхан үлгэр, үлгэрийн цаг гэж бас явж байгаа. Бас тэрэндээ багтаад явж байгаа. За тэрэн дотроо л ингээд Star Chart булан маань явж байгаа юм шүү дээ, тий. Тэгээд яг хөө тэгээд бас хүүхэд багачуудад хэлэхэд манай нэвтрүүлгийг одоо хүүхэд багачуудад зориулсан бяцхан цаг нэвтрүүлгийг маань 7 хоног болгоны 1-р 5 дахь буюу одоо даваагаас баасан гарагийн хооронд 10-аас 11 цагийн хооронд 103.6 дотны FM радиогоор сонсох боломжтой юм аа. За манай нэвтрүүлэгт оролцсон Хүслэн ахдаа баярлалаа. Цаашдын ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. За тэгээ бас үзэгч хүүхэд багачуудаа ч гэсэн маш баярлалаа. Beetle Music нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчдээ, бяцхан хүүхдүүддээ үргэлж энэхүү нэвтрүүлэгтэй хамтдаа байгаарай. Тэгээд бас 103.6 радиог сонсдог бас бяцхан хүүхдүүдээ маш их баярлалаа. Өглөө болгоны 10-аас 11 цагийн хооронд бяцхан цаг хүүхдийн дууны цаг хүүхдийн хөтөлбөртэй хамтдаа байж топ дуунуудыг хамтдаа шалгаруулах болно. Бяцхан цаг хүүхдийн дууны цаг маань үргэлжлэх хүрч буй сонсогчдоо энэ цаг мөчид бяцхан цогтой хамтдаа байгаа та бүхэндээ болон хүүхэд багачууд бяцхан сонсогч нартаа маш их баярлалаа. Ингээд үргэлжлүүлээд бяцхан цаг хүүхдийн дууны цаг маань сайн байна уу шинэ он гэсэн уран бүтээлээр хүрч байна. Бүх FM радио 103.6 сонсдог бяцхан сонсогч нартаа болон аав ээжүүд нь ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэж байна. Ингээд сайн байна уу шинэ он гэсэн уран бүтээлийг бүх хүүхэд багачуудад зориулж байна. Таны зарыг хүлээн авч байна. 103.6 Дотн FM-ээр өдөр бүр 10-аас 11 цагийн хооронд хүүхдийн дууны цаг явж байна. Та энэ дууны цагийг сонссноор Beetle Music нэвтрүүлгийн хүүхдийн дууны Star Top 5-д саналаа өгөх боломжтой. ATV телевиз байгуулагдсаны 4 жилийн явц тохиолдуулан Beetle Music нэвтрүүлгийн нийт уран бүтээлчдийн зүгээс болон бүх үзэгчдийнхээ өмнөөс ATV телевиз байгуулагдсаны 4 жилийн баярын мэндийг хүргэе. За дөнгөж сая үзэгчдээ Star Top 5 хүүхдийн шилдэг 5 дууг яаж шалгаруулдгийг үзүүллээ. Тэгэхээр яг манай Star Chart буланд оролцохыг хүсвэл манай нэвтрүүлгийн утсаар залгах боломжтой байгаа шүү. Тэгээд уран бүтээлээ авчирч өгөөд тэгээд нэр хүүхдүүддээ хандаж хэлэхэд манай хүүхдүүд маань уран бүтээлээ авчирч өгөөд нэгдүгээр байранд ороод ш шүү. Хурдан уран бүтээлээ авчирч өгөөд нэгдүгээр байранд ороорой гэж хэлье. За яг одоо бүгдээрээ хүүхдийн таван шилдэг дуутай хамтдаа танилцгаая. 103.6 Дотн FM-ээр өдөр бүр 10-аас 11 цагийн хооронд хүүхдийн дууны цаг явж байна. Та энэ дууны цагийг сонссноор Beetle Music нэвтрүүлгийн хүүхдийн дууны Star Top 5-д саналаа өгөх боломжтой. Beetle Music нэвтрүүлэг Дотн FM 103.6-тай хамтран энэ 7 хоногийн Star 5-ыг тодруулж байна. Тадар эрэнд Мөрөөдлийн зүвт киноны саундтрек Найзууд. Дөрөвдүгээр байранд Гантулгын дуулсан Бамбуушхүү. Гуравдугаар байранд Ад сайнгийн дуулсан Дуу төрлөө. Хоёрдугаар байранд Алтан хувраг хамтлагийн дуулсан Дөрвөн улирал. Star Chart булангийн 1-р байранд Ундралмаагийн дуулсан Дурсамжаар гоёсон бага нас дуу шалгарсан байна. Beatles Music нэвтрүүлэг Дотн FM 103.6-тай хамтран энэ 7 хоногийн Star 5-ыг тодрууллаа. 103.6 Дотн FM-ээр өдөр бүр 10-аас 11 цагийн хооронд хүүхдийн дууны цаг явж байна. Та энэ дууны цагийг сонссноор Beatles Music нэвтрүүлгийн хүүхдийн дууны Star Top 5-д саналаа өгөх боломжтой.